Энэ жил цагаан сарын баярыг өргөн хүрээнд тэмдэглэхгүй байхыг төр засгийн зүгээс уриалсан. Тиймээс иргэдийн хөдөлгөөнийг хянахын тулд гудамжуудад хариуцлагатай жижиг буюу эргүүл гаргахаар болсон байна. Харин дроноос эсгэж хянахгүй гэлээ. Сар шинийн баярыг энэ жил тэмдэглэхгүй байх санал гаргасантай холбоотойгоор худал мэдээлэл тараах нь нэмэгцээр байна. Сүүлийн үед цагаан сарын баярыг нийтээр тэмдэглэхгүй тул ахмад наснуудыг дайчлан эргүүлд гаргана. За мөн дороо нисгэж иргэдийн хөдөлгөөнийг хяна гэсэн мэдээлэл гарсан нь үнэлэлгүй юм байна. Харин хариуцлагатай жижиг гаргана гэлээ. Энэ талар тодорхой одоо чиглэлд бол одоо юу жижигэрлэж ажиллах ийм чиглэлийг өгсөн нь бол бас зарим талаар буруу ойлгогдсон. Өөрөглөл ахмадуудыг одоо дайчлан сар шинээр ажилуулах гэж байгаа юм шиг ийм ойлголт төрүүлсэн байгаа. Тэр энэ бол одоо ташаа мэдээлэл хамаа гэдгийг бас хэлье. За энэ цахим орчин тавигдсан энэ мэдээлэл бол ямар нэгэн одоо үндслэх ийм бодлоо мэдээлэл гэдгийг та бүхэнд бас хэлмээр байна. Тэр чинь сар шинийн баярын өдрүүдэд дороонос хийж одоо энэ иргэдийн залгалт хийж байгаа байдлыг одоо хянан гэсэн энэ мэдээлэл бол одоо ямарч үндслэх ийм мэдээл. Сар шинийн баяр тэмдэглэхийг хориглосон эрхлэгчийн зарлиг гарч за сар шинийн үзэгслэн худалдааг зогсоосон. Гэвч үүнийг зөрчин сар шинийн баяртай холбоотой худалдаа явуулж байсан 70 гаруй иргэн аж ахуйн нэгжийг илрүүлж хариуцлага тооцжээ. 70 гаруй бол томоохон худалдааны төв, үйлчлэгээний газруудах реклам сурчлагаа болон бууз баян шивийн боомны үзэгслэн худалдааг бол одоогийн байдлаар бол бүгдийг нь татан зогсоогоод ингээ ажиллаж байна. За цаашдаа энэ шалгалтыг бол бид цагаан энэ 7 хоног дуустал цагаан сарын дуустал үргэлжлүүлэн хийж явах болно гэдгийг бас таа хүн. Мөн ойрын өдрүүдэд гудамж талбайд нийтийн хэв журам зөрчсөн 1824 зөрчил илрүүлсэн байна. Үүнээс 84% нь гудамж талбайд тамхины ишээ хаях, бие засах, за хого хайсан, за мөн шүлс нус цэрэг хайсан байж. Ийм зөрчил гаргасан иргэдийг зөрчлийн хуулиар торгсон байна. Гудамж талбайд бие зассан болон нус цэрэг хайсан хог хаягдлаа ил залгаа хийсэн гэсэн гурван шинж байгаа. Энэ гурван шинж дээр ямар зөрчлөлтөөр дөрөхөө бас өрс гаргаад байна вөхөр зэрэг иргэд бол нийт зөрчлийн 85 орчим хувь нь бол хог хаягдлаа ил залгаа хийж байгаа. Ялангуяа тамхины ишээ гудамжид хайж байгаа. За ийм зөрчлөлтүүд илэрч байгаа. Зөрчлийн тухай хуулийн 1-1-д зааснаар гудамж талбайд ил залгаа бийсэх, нус цэрэг хаях зөрчилд бол нийт 98 иргэнд бол зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ авсан байна. Өчигдөр онцгой байдлын ерөнхий газрын дарга Бадрал шаардлагатай бол хорн утга руу чиглэсэн хөдөлгөөнийг хязгаарлана гэж мэдгдсэн. За гэхдээ одоогор Ус аймгаас өөр замын хөдөлгөөнийг хязгаарлалт хийсэн аймаг алга байна. За хэрэг байдал илүү хүндрүүл хөдөө орн утга руу чиглэсэн хөдөлгөөнийг хязгаарлаж магадгүй байна.